Би авсан хувьцааныхаа ихэнх хэсгийг зарсан. Үүний төлбөрт нь 6399.61 доллар олсон. Хувьцаа хөрөнгө оруулалт бол холын зүйл, томчуудын хийдэг зүйл гэж бодсон юм шүтс. Сайн байцгаана уу? Оолиан. Өмнөх подкастад бид баян болоход хоёрхан зам байдаг. Нэгт нь үнэт зүйлээрээ мөнгө хийх, хоёрт нь хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй гэдгийг мэдсэн. Танд хөрөнгө оруулах уугүй юу гэсэн сонголт байхгүй. Та заавал хөрөнгө оруулагч болох хэрэгтэй. Яагаад гэвэл хүн зүгээр л амьд байхын тулд маш их зүйл хэрэгцээтэй байдаг. Тэгвэл амьдрмаар байвал бүр их зүйл хэрэгтэй байх нь тодорхой. Тэгээд тэдгээр хэрэгцээг мөнгө олж байж, орлого олж байж л хангадаг. Та мөнгнөөс чухал зүйл амьдралд олон байгаа гэж мэтгэлцмээр байвал энэ подкастын агуулга нь өөрөө хөрөнгө оруулалт юм шүү. Амьдралын бүтэн аз жаргалын тухай би 5 дахь подкастаа ярьчихсан байгаа. Бид нэр орлого олох ёстойгоо, орлого олоод л байвал сайхан амьдрнаа гэдгээ мэддэг. Тэгээд бид бүгд ажил хийдэг штэ. Харин хязгааргүй баян болсон хүмүүс биднээс өөр шинж чанар агуулсан байх нь ховор. Бидэн шиг л байсан байдаг. Заримдаа биднээс ч илүү painful past timeтай эрхмүүдийн хисторийг та нар сонсч л байсан баг. Тэгэхээр хамгийн гол ялгаа нь орлогоо хэрхэн зарцуулахад л оршиж байгаа. Хүн бүр орлого оологч байдаг. Мөн хүн орлогоо хоёр төрлөөр зарцуулах боломжтой. Нэгт нь эдэлж хэрэглэж байгаа зүйлсээ худалдаж авч, хоёрт нь хөрөнгө оруулалт хийж. Хэрэв та олсон бүх орлогоо нэгтгэх буюу эдэлж хэрэглэж байгаа зүйлсээ худалдаж аваад үрээ дуусгадаг бол that's the reason why I'm here. Эдлэл хөрөнгө хоёрыг ялгадаг ганцхан шинж байгаа нь хөрөнгө танд буцаагаад орлого оруулдаг. Бүр дахин орлого оруулдаг. Тэгээд та тэдгээр орлогоосоо дахиад л хөрөнгө оруулалт хийгээд байвал дахин орлого аваад л байна гэсэн. Хэрвээ та машинаараа ажлаа амжуулаад эсвэл хаяа халтур хийгээд орлого олдог бол машин таны хөрөнгө мөн үү? Энэ тохиолдолд үгүй. Харин таны машин таныг амарч байхад, эсвэл таныг мөнгөө үрж байхад, эсвэл гэрийнхэнтэйгээ цагаа зарцуулж байхад чинь таны өмнөөс яваад танд мөнгөн орлого авчирдаг бол энэ таны хөрөнгө. Өөрөөр хэлбэл хөрөнгө таны өмнөөс танд ажилдаг байх ёстой. Хэрэв та ажил хийгээд орлого олдог бол таны ажил таны хөрөнгө мөн үү? Бас л үгүй. Та өөрийнхөө бие болон оюун ухаанаа ашиглаж буюу өөрийнхөө үндсэн хөрөнгөөр орлого олсон. Та бизнес хийгээд орлого олдог бол таны бизнес таны хөрөнгө мөн үү? Хэрэв та өөрөө цаг наргүй ажиллах хэрэгцээ байсаар байгаа бол үгүй. Харин та өөрөө шийдвэр гаргах түвшинд хүрчихсэн бусад ажлууд системчлэгдсэн бол тийм. Яг бизнесийн тухай хальт ордвол бизнес бол нэг үгээр асуудлын шийдэл. Хэн нэгэн хүнд ямар нэгэн зовлон байгаа л тэнд сайжруулах боломж, бизнесийн боломж байна л гэсэн үг. Тэгээд таны бизнес хэрэглэгчийн ямар нэг асуудлыг шийддэг байх ёстой. Мөн тэр асуудал таны компанигүйгээр шийдэгддэггүй байх ёстой. Тэгвэл та монопол хийх боломжтой. Яг үүн шиг таны бизнес таньгүйгээр асуудал нь шийдэгддэггүй түвшинд та аваачих хэрэгтэй. Харин таньгүйгээр ажил явдаггүй түвшинд хүргэж болохгүй. Тэгвэл та компанийхаа боол нь олж хувирна. Ингэж чадсан бол та хөрөнгөө босгосон байна гэсэн үг. Ярьсан зүйлсийг базвал танд буцаагаад орлого оруулдаг зүйлд л мөнгө өөр. Таньгүйгээр орлого оруулж өгдөг хөрөнгөтэй болтлоо та өөрийнхөө үндсэн хөрөнгө болох бие болон оюун ухаанаа ашиглаж мөнгө хийх шаардлагатай байсаар байх болно. Нэг үгээр та өөрийнхөө хэрэгцээний боол нь байсаар байх болно. Тэгээд бас таны биеийнхээ энэ хөрөнгийг хийж чадах зүйл болон ашиглах хугацаа нь хязгаартай. Та хичнээн их мөнгө олох гэж хичээсэн ч таны бие унтах, идэх, бусдад цагаа зарцуулах бүр орох шаардлагууд байсаар байдаг учраас тийм ч их орлого авчирч өгч чадахгүй. Бас нэх удахгүй ажил хөдөлмөр эрхлэх боломжгүй насанд очино. Тэр цагаас өмнө та одоо байгаа хөрөнгөөрөө танд орлого оруулж өгдөг өөр нэг хөрөнгийг зайлшгүй бий болгох шаардлагатай. Жишээ нь та нэг үнэнээсээ гарсан сүүгийн зараад мөнгөн орлого олж гэр бүл болон өөрийнхөө хэрэгцээг хангадаг гэж үзье. Тэгвэл сүүгээ хэр өндөр үнээр зарах, ямар ашигтайгаар зарах нь ямар ч хамаагүй. Хүмүүс их ашиг олж байгаа баян болж байна гэж андуурдаг. Гэвч нэг л мэдхэд таны үнэ танд сүү гаргаж өгч чадахгүй өдөр ирнэ. Энэ бол байгалийн хууль. Тэгээд тэр өдөр ирэхээс өмнө та сүү зарсан мөнгнөөсөө багахныг цааш нь хийж өөр нэг үнэтэй болох ёстой гэсэн үг. Бас та ухаалаг бол эхний үнэний чадамж муутахаас өмнө дахин үнээнүүдтэй болж орлогоо нэмэгдүүлэх боломжтой. Үүний тулд орлогоо хэрхэн зарцуулах вэ гэсэн асуулт гарч ирж байна.
Нэгт нь одоогийн орлогоос 10%-ийг шууд хадгаламжаа хамгийн түрүүнд хий. Хоёрт нь орлого өсөхийг битгий хүлээ. Бас хэрэгцээ зэгцэрхийг битгий хүлээ. Яг одооноос эхэлнэ. Гуравт нь хадгалах гэж битгий хадгал, хөрөнгө оруулах гэж хадгал. Энэ гурвыг амьдралынхаа зарчим болгож чадвал та дахиад хизээч ядуу амьдрахгүй. Та одоо хөрөнгө бол таны өмнөөс танд мөнгөн орлого оруулж өгдөг зүйл. Тэгээд хөрөнгөтэй болохын тулд одоогийн орлогоосоо багахныг танд буцаагаад орлого оруулж өгөх зүйл зарцуулах хэрэгтэйг мэдлээ. Тэгвэл хөрөнгө оруулалт хийх дараах 4 хэлбэр байдаг. Нэгт нь компанид хувь эзэмшиж, хоёрт нь хадгаламж хийж, гуравт нь бонд, дөрөвт нь хувьцаа. Тус бүрт нь давуу болон сул талууд байгааг хэдхэн хормын дараа тайлбарлана. Энд дуртайгүй нэг зүйл нь өөрийн бизнесээ эрхэлж хөрөнгөтэй болж болох ч энэ подкастта таны өмнөөс та өөрөө ажиллахгүйгээр мөнгөн орлого олох боломж ярьж байгаа болохоор би бизнесийг ярихгүй өнгөрч байгаа юм шүү. Хөрөнгө оруулалтын хэлбэр 1 компанид хувь эзэмших. Энэ нь үнэт цаасны зах зээлд хувьцаа бонд гаргаагүй ч үйл ажиллагаа нь ашигтай, амжилттай явж байгаа нэг их том биш компани тодорхой хувийг худалдаж аваад жил бүр ноогдол ашиг авах боломж юм. Мөн буцаагаад өөрийнхөө хувийг зарах бас боломж байгаа. Энэ маягийн жишээ нь Shark Tank нэвтрүүлэг. Хоёрт нь хадгаламж. Банкнд мөнгө хадгалах нь ямар ч ашиггүй гэж хүмүүс боддог. Гэхдээ урт хугацаанд маш ашигтай байж болдог. Одоогийн Монголын банкуудын хадгаламжийн хүү 12% орчим байгаа. Та сар бүр 100 мянган төгрөгийг 12% хүүтэй хадгалвал 20 жилийн дараа 92 сая төгрөгтэй болно. Хамгийн гоё нь та энэ хугацаанд ердөө 24 сая төгрөгийг л хадгаламжиндаа хийсэн. 92-оос 24 гэхээр 68 сая төгрөгийг та хүүний орлогоор авсан гэсэн үг. Итгэмээргүй байгааз та одоо 30-тай. Тэгээд 65-тай тэтгэвртэй гарна гэж үзвэл тэтгэврт гарахдаа 35 жил хадгаламжиндаа сар болгон 100 мянган төгрөг хийгээд 65 наснда хагас тэр бумтан болох боломж байна. Эсвэл та нэг л удаа 1 сая төгрөгийг 12% хүүтэй хадгаламжинд хийгээд 35 жил мартвал 1 сая төгрөг чинь 52 сая 800 мянган төгрөг болж өгсөн. 51 сая 800 мянган ашигтай гэсэн үг. Одоо таны дотор айгүй гоё асуулт эргэлдэж байгааг би мэдэж байна. Инфляц. Юу 30-35 жил вэ оолья. Наад мөнгө чинь тэр үед чинь цаас болчихно. Одоо чанга байгаа дээр нь үрэх хэрэгтэй гэж та бодож гин үү? Тийм бол Монгол банк инфляцийг 8% орчинд барих зорилготой ажилладаг юм байна. 2020 оны хувьд инфляц улсын хэмжээнд 3.5% байна. 3.5 гэдэг бол маш сайн байна гэсэн үг. 2019 онд би харж байхад 7.9 байлуу да. За хэдүүлээ бүр муугар бодъё л доо. Инфляц өсөөд бүр 10% хүрсэн гэж бодъё. Тэгсэн ч 2% ашигын маржинтай байна гэсэн үг. Гэхдээ инфляц өслөө гэхэд 10 хүрэхгүй. 10 хүрлээч жил болгон 10-тай байгаад байна гэж байхгүй. Тэгэхээр яаж ч утсан ашигтай гарч байгаа. Гэхдээ энэ ашиг танд чамлалттай санагдвал 3 дахь хөрөнгө оруулалтын хэлбэр буюу бонд гэж байгаа. Бонд бол нэг төрлийн зээл гэсэн үг. Та өөрийнхөө мөнгийг бонд гаргасан компанид зээлдүүлээд тэрнийг чинь батлах эрхийн бичиг авна. Тэгээд жил болгон хүүгийн орлого авах ба үүнийг купон гэж нэрлэдэг. Өөрийн зээлсэн мөнгө буюу нэрлсэн үнийн дүнг гэрээ заасан хугацааны дараа бүтнээр нь эргүүлээд авна. Бондын ашиг буюу купоноор олгож байгаа мөнгө нь таны цэвэр ашиг гэж ойлгож болно. Дөрөвт хөрөнгө оруулалт хэлбэр буюу хувьцаа. Юуны төрөнд хувьцаа бол хөрөнгө оруулалтуудын хамгийн секси. Хувьцаа гэдэг нь тодорхой нэг компани хувьцааг худалдаж аваад хувьцааны үнийн өсөлт бууралтаас ашиг олж байгаа хэлбэр юм. Компани удирдлагууд өөрсдийн удирдлагын эрхэнд нөлөөлөхгүй хэмжээний хувьцааг үнэт цаасны зах зээлд гаргадаг. Үнэт цаасыг нь Монголын хөрөнгийн бирж арилжаалдаг. Бас үнэт цаасны арилжааг хувь хүн нь брокер дилерийн компаниар дамжуулж хийнэ гэд Монгол улс хуульчилсан байдаг болохоор хөрөнгийн биржээс үнэт цаас авахын тулд ямар нэгэн брокер дилерийн компанид үнэт цаасны данстай байх хэрэгтэй. Иймэрхүү зүйл яриад эхлэнгүүт та хувьцаа хөрөнгө оруулалт бол холын зүйл, томчуудын хийдэг зүйл гэж бодсон юм шүтс. Үгүй шүү. Би 2017 оны 4-р сард анх хувьцааны тухай ямар ч ойлголтгүй байхдаа 50 мянган төгрөгөөр хувьцаа худалдаж авчихсан. Тэгээд нэг жилийн турш хувьцааны данс руугаа сард 2 удаа буюу 2 цалингаасаа тус бүр 50 мянган төгрөг шилжүүлдэг байсан. 2 дахь жилээс нь 50 мянга 100 мянган төгрөг болгож өссөн. Үүнийгээ 2 жил үргэлжлүүлсэн. Тэгэхээр нийтдээ би 6 сая төгрөгийг хөрөнгө оруулалтад 3 жилийн турш зарцуулсан гэсэн. Тэгээд 4 дахь жилд нь би авсан хувьцааныхаа ихэнх хэсгийг зарсан. Үүний төлбөрт нь 6399.61 доллар олсон. Энэ нь Монгол мөнгөөр 18 сая 238 мянган төгрөг гэсэн үг.
миний 6 сая төгрөг 18 сая төгрөг болж өссөн гэсэн үг. Бас би бүх хувьцаагаа зараагүй. Үлдсэн хувьцаа маань одоо 4 сая гаруй төгрөгийн үнэлгээтэй байгаа. Би үүнийг 6 сая хүртэл зарахгүй хүлээн гэж бодож байгаа. Тэгэхээр миний хөрөнгө оруулалт хийсэн 6 сая төгрөг хувьцаа хэлбэрээр байсаар байгаа. Миний авсан 18 сая төгрөг бол цэвэр ашиг гэсэн. Энэ мөнгийг би зүгээр сууж байгаад олсон. Та одоо хувьцаа авахд их мөнгө шаардлагатай биш гэдгийг анзаарч байгаа. Гэхдээ хувьцааны тухай заавал мэдж байх ёстой зүйлс гэж байгаа. Нэгт нь биржийн зам мөн хүргэлжилдэггүй. Буюу таны хувьцааг нь авсан компани хувьцаа дандаа өсөлттэй байхгүй. Өсөлттэй үед нь зарах, хямд үед нь авах тактик байна л гэсэн үг. Гэхдээ мэдээж үүнээс өмнө хувьцааг нь авах гэж байгаа компаниас судлах хэрэгтэй. Тухайн компани ч урт хугацаанд ашигтай ажиллах бизнесийн системтэй юу гэдгийг мэдэх хэрэгтэй. Урт хугацаанд бизнес нь тогтвортой байх бол хувьцааны үнийн өсөлт уналт бол байж л байх ёстой зүйл юм шүү. Нэг үгээр хувьцаатай гэдгээ март үнэн дээш доош болж байгаад битгий анхаарлаа хандвал битгий сандар зүгээр л та ерөнхийдөө ажиглалтын байдалтай байх л болно. Хоёрт нь энэ хамгийн чухал нь 2-5 жилдээ буюу ойрын хугацаанд танд хэрэг болох мөнгийг хувьцаанд оруулж болохгүй. Түрүүн хэлсэн биржийн зам мөн хүргэлжилдэггүй. Өвөл болно, шуурга шуурна. Үнийн уналт яг хизээ ирэхийг мэдэх боломж байхгүй. Мөнгө чинь урт хугацаанд өгөөж авчрах гэж хувьцаа хэлбэрээр хадгалагдаж байгаа гэж бод. Мөнгө чинь хэрэг болох үед хувьцаагаа зараад буцаагаад мөнгөө гаргаад авчихна гэж бодож болохгүй. Үнийн уналттай үед нь хувьцаагаа зарах шиг тэнэг үйлдэл байхгүй. Гуравт нь маасыг битгий даг. Ажиглах юм бол компани хувьцаа хоёр тустай байдаг. Компани нь өдөр тутмынхаа хийдэг зүйлсийг хийгээд л явж байдаг. Харин хувьцаа нь үүнээс хамааралгүйгээр үнэн дээш доош болж байдаг. Энэ нь компани тухай мэдээлэл өрсөлдөгч компаниудын өрсөлдөөн хэр түвшинд байгааг ажиглагчид хараад хувьцаагаа зарах, авах шийдвэрийг гаргаж идэг. Тэгээд хувьцаа авах хүн олон болоод ирэх үед хувьцааны үнэ нь өсөөд, хувьцаагаа зарах хүн олон болоод ирэх үед үнэ нь багасдаг. Тиймээс хүн болгон хувьцаагаа зараад байвал та энэ үед авах ёстой. Учир нь мас хизээж ихийг хүртдэггүй. Дахиад хэлье. Масыг битгий даг. Дөрөвт нь хувьцаа худалдаж авч яана гэдг нь хувь эзэмшиж байгаа гэсэн үг биш. Тухайн компанийнхаа 30% мянган ширхэг хувьцаа гаргаж арилдсан гэж үзвэл тэр 1000 хувьцааг мянгуулангийн авч иж та компани 30% эзэмшигч болж байгаа. Тэрнээс 5-10 ширхэг хувьцаатай байх нь компани хувь эзэмшилд онцгой жинд арахгүй байдаг. Гэхдээ та санал өгөх хэрэгтэй. Тавт нь хувьцаа ноогдол ашиг өгдөг. Хэрвээ тухайн компани тухайн жилдээ ашигтай ажилласан бол ашигыг ноогдол ашиг хэлбэрээр хувьцаатай хүмүүстэй тараадаг. 6-д нь хувьцаа нь энгийн хувьцаа, давуу эрхтэй хувьцаа гэж хоёр янз байгаа. Алийг нь авч байгаагаа мэдж явах хэрэгтэй. Энгийн хувьцаанд компанид санал өгөх хэрэгтэй. Ноогдол ашигыг хамгийн сүүлд нь авдаг. Харин давуу эрхтэй хувьцаа нь ноогдол ашигыг хамгийн ихэнд авдагч компанид санал өгөх хэрэггүй байдаг. 7-д нь хувьцаа худалдаж авах гэж зээл авч эсвэл хэрэгцээтэй зүйлээ зарж болохгүй. Та намайг анзаарсан бол цалин бүрээсээ 50,000 төгрөг хувьцаа худалдаж авахд зарцуулсан. Эхний ээлжинд багаар ихэл. 8-д нь мөнгөө тараан байршуул. Гэхдээ 5-аас дээш компани хувьцаа худалдаж авч болохгүй. Бас хувьцаанууд чинь өөр салбарт байвал зохино. Мөнгөө тараан байршуулад байгаагийн шалтгаан нь гэвэл надад сая төгрөг байвал би 5 өөр компани хувьцааг 200 мянган төгрөгөөр авсан гэж үзье л та. Гэхдээ аль нэг компани магадгүй хамгийн муугаар бодож байгаа шүү дээ. Дампуурвал нөгөө нэг 4 хувьцаа чинь таны тэр алдагдлыг нөхчөж байгаа байхгүй юу? Урт хугацаанд жилийн дараа 2 жилийн дараа 5 жилийн дараа таны сая төгрөг 10 сая төгрөг 20 сая төгрөг болно. Нэг компани, хоёр компани дампуурсан байсан ч бусад компаниуд нь нөхөөд байгаа гэсэн. 9-т нь IPO болон FPO хоёр ашиг эрсдлийн хувьд ижилхэн. Хүмүүс боддог л доо FPO юм байна. Шууд авъя гэд. IPO нь болохоор шинээр гаргаж байгаа хувьцаа, FPO нь болохоор нэмэлт хувьцаа шүү дээ. FPO юм байна шууд авъя гэж боддог. Үгүй тэгж болохгүй. Адилхан л компаниас судална. Ашиг эрсдлийн хувьд яг ижилхэн. 10-т нь хувьцаа бол аюулгүй хөрөнгө оруулах хамгийн ашигтай хэлбэр. Гэхдээ зөвхөн компаниа сайн судалж зөв сонгосон үед. Хэрв та ямар ч онолгүйгээр цэвэр сэтгэл хөдлөлөөрөө үнэт цаасны арилжаа хийх гэж байгаа л би танд миний найз бонд худалдаж ав гэж би хэлнэ. Эцэст нь хэлэхэд та эдгээр онол зарчмыг заавал бариарай. Хэрв та хувьцаандаа сэтгэл хөдлөлөөр хандагч байвал танд ямар ч боломж байхгүй шүү. Гадны судалгаан дээр бүх хувьцааны 87% нь 1 жилийн дотор эзнээ сольдог. Бас нэг хувьцаа 50 хүртэл хувиар хэлбэлцдэг гэсэн байдаг. Тиймээс та хувьцаатай болвол танд маш хүчтэй мэдрэлийн систем байх хэрэгтэй болдог.
За тэгэхээр хэдүүлээ хөрөнгө оруулах 4 зүйл байгааг мэдж авлаа. Алийг нь сонгож мөнгөө өөрийнхөө төлөө ажилуулахад нь тус болох үүднээс эдгээр дөрвийн давуу болон сул талуудыг дурдъя. 1 буюу компани төв эзэмших. Давуу тал нь тогтмол мөнгө ашиг хүртэх боломжтой. Компани томорхон хэрээр эзэмшиж байгаа хувьцаа ч үнэтэй болно. Бас брокер дилерийн байгууллага гэж аахгүй арай амар хялбар байдаг. Сул тал нь маш хэрсдэлтэй, хамгийн хэрсдэлтэй байж магадгүй. Өөрийн эзэмшлийн хувьцааг зарах бол тийм ч хурдан зарагдахгүй. Заавал нетворкинг ч юм уу хэрэгтэй байдаг. Тэгэхээр тэрийг чинь үнэлж байгаа зах зээлийн үнэлгээ гэж байхгүй байдаг. Анханасаа зөв сайн гэрээ хийхгүй бол маргаан гарах эрсдэлтэй. Компани томорно гэж бодолгүйгээр хүмүүс ингээд хайнга гэрээ хийчээд компани томронгууд эн чинь миний ойролцох зүйл, оролцохгүй зүйл, би тэдэн хувьтай гэдэг компаниуд байж идэг. Хамгийн сүүлийнх нь компани дампуурвал оруулсан мөнгөө тэр чигт нь алдна. Яагаад гэвэл эн чинь хөрөнгө оруулалт зээл биш учраас. Хадгаламж эрсдэлгүй. Хизээч мөнгө авч олно, байнга орлого нэмж олно. Сул тал нь ашиг багтай. Бондны хувьд эрсдэл багтай. Компани дампуурсан ч бонд эзэмшигч нар хамгийн түрүүнд нэрлсэн үнийн дүнгээ нэхэх боломжтой байдаг. Бас купон буюу хүүгээр тогтмол ашиг авдаг. Сул тал нь мэдээж ашиг багтай. Анх гэрээсэн хугацаа хүртэл нэрлсэн үнийн дүнгээ буцааж авах боломжгүй. Бас компани ашигтай байсан ч томорсон ч яг л хүүгийн хувь нэрлсэн үнийн хувь хэвэндээ л ах болно. Хувьцааны давуу талууд нь болохоор ашиг өндөр, компани ашигтай ажиллавал ноогдол ашиг авна. Хувьцаагаа зарах хүсэлтэй бол арилжаа хурдан хугацаанд хийгдэнэ. Сул тал нь эрсдэл өндөр. Хэрэв компани дампуурвал компани бүх үр төлбөрийг төлж дуусгаад хамгийн сүүлд нь хувьцаа эзэмшигчдэд үлдсэн хөрөнгийг хуваарлдаг. Би бас өөрийнхөө туршлагыг хэлэхэд хадгаламжинд хийсэн мөнгөө хүн аваад идэг. Эсвэл хадгаламж барьцаалсан зээл ч юм уу ингээ уцаараа онлайнаар амар easy авчдаг болохоор ингээд мөнгөний хэрэг гарлаа гэд аваад идэг. Харин хувьцаанд хийсэн мөнгийг тэх боломжгүй байдаг болохоор маш дисциплинтэй хадгалах боломжтой. Баярлалаа.